Судрыг өгүүл юу? Хоёр думал юмсаас гэтлэх нь хаан үзэл билээ. Элдв үймэрлээс ангижрах нь дээд бясалгал билээ. Үл дадахын зам нь бүх буддаа нарын мөр. Үүнийг дагсан хүн бод хутгийг олно. Энэ ертөнц зүүд зэрэглээ шиг барих биегүй ажаам. ертөнцийн хүлээснээс салж садны холбоог тасал. Дурлал хорслын чагтхыг мултлаад аглаг буйдад даяанчилсугай. Энгүүн чөлөөт байдалд идвэх чармайлтгүй оршвоосл. Төд удалгүй махамотрыг хөлглөж хүршгүй оргилд чи хүрнэ. 7 дугаар бүлэг замгүй аян. Цэргийн зам, хааны зам гэж хоёр зам бий. Йог бол цэргийн зам, тантар хааны зам. Эхний замыг ойлгол удаах хааны зам буюу Делавагийн замыг ойлгоно. Цэрэг хүн дайсантай улаан үрээгээ тулж алхам малхмаар ялалтын зүг ам хайргүй урагшлах ёстой. Йог чамайг ийм л тулаанд уриалдаг. Тэрээр юу сайн, юу муу, аль нь бурханд, аль нь чөтгөрт хамаарахыг улаан шугамар ялгаж өгнө. Тантараас бусад шашин йогийн замыг дагдаг. Йог чамайг тэр дорн хоёр хэсэг тогтлоод сайн чинь муугаан дийлэх ёстой. Одоо эргчин эмгчнэн үзэлцгэн. Тэгээ чи яах вэ? Уур бухимдлыг ялахын тулд инэрл хайрыг дадагчууж эхлэнэ. Дадал зуршлын дагуу робчиг ажиллах болно. Үүнийг цэргийн зам гин. Хизээч хаанч цэрэг хүн робчиг байдаг. Өгсөн тушаал биелүүлэх үүрэгтэй. Өөрийн ухамсар, эрх мэдэл байхгүй. Дадал зуршилд баригдсан хүн яг тийм. Тамхичин хүнийг ажиглаарай. Жаахан тавгүй тэмэгц гар нь халаас руугаа явна, тамхиа гаргаж татна. Энэ үйл явцад ухамсар байхгүй. Дадал зуршил нь түүнийг удирдна. Цэргүүдэд робчиг байхыг заадаг. Команд өгмөгц зогсно, команд өгмөгц алхана. Тэд юу хийж байгаагаа ухамсарлах шаардлагагүй. Хэрв ухамсарлаад эхэлбэл энэ дэлхийд дайн дажин зогсож таараа. Цэрэг хүн өгсөн тушаалыг ойлгож байхад л хангалттай. Түүнээс цааш ухамсарлах хэрэггүй. Баруун тайшиг гэмэгц баруун тийш иргэн. Үнэн дээр тэр өөрөө эргээгүй. Дадал зуршил нь эргүүлж байна. Унтраалган дээр дарахад гэрэл асч унтрахтай адил. Гэрэл өөрөө асъя, унтръя гэж бодохгүй үсттэй. Уильям Джеймсийг нэгэн удаа кофе сууж байтал тэтгэвртэй гарсан халт цэрэг сагстай өндөг барин дэрэгдүүрэн өнгөрчээ. Тэр хүн 20 орчим жил айрамд алб хаасан юмсанж Джеймс жаахан дамжихлий гэж бодоод ноомхон гэж чанга хэлжээ. Хөөрхий цэрэг тэр үгийг сонсмогц хоёр гараа ташаан дааван цэг цогслоо. Сагстай өндөг шалан дээр тар нэрхийн унав. Гинт цэхэ орсон мэнэр та чинь хүнээр яаж тоглож байгаа юм бэ гэж уурлав. Джеймс хариуд нь энэ үгийг хэн ч хэлж болно. Харин та дагах албагүй үсттэй гэхэд яаж дагахгүй байх юм бэ? Би 20 жил айрамд байсан хүн тушаал дагах нь миний зуршил шүү дээгээд санаа алджээ. Олон жилийн дадлагын түүнд болзолт рефлекс бий болгож. Болзолт рефлекс их онсон үг. Энэ нэр томьёог Оросын физиологч Павлов зохиосон юм. Хэн нэгэн чам руу юм шийдэх юм уу? Ялаа шумуул нүүрлүүчин нисгэд өөрийн мэдлгүй нүдээ навчина. Энэ бол болзолт рефлекс. Нүдээ айны хамгаалъя гэж бодоогүй ятал ийм явдал болдог. Яс маханд чинь шингээстэй зуршил юмсанж. Цэрэг хүнд болзолт рефлекс суудаг. Йогчд ч мөн адил. Чамайг уурлах аваас йог уурлаж болохгүй. Уурын эсрэг хүлцэнгүй үзлийг дадуул гин. Тэгээ чиний энерги хүлцэнгийн дадал руу урсаж эхэлнэ. Уйгахгүй оролцсны эцэст уур хорсол үзэгдэх юм болж хүлцэл мэдрэгдэх болно. Гэвч чи өөрөө үхмэл болно. Хүн биш, робот болно. Чи нэгүүлсэнгүй болоогүй. Зүгээр л хүлцэх зуршилтай болсон. Хин нэгэн тамхи татах зуршилтай болж чадна. Цагаан хоол эсвэл махан хоол хэрэглэх зуршилтай болж болно. Аль аль нь дадал зуршлын аж төрөл. Сайн зуршилтай болох амархан. Сайн болох л хэцүү. Энэ ялгааг гүнзгий ойлго. Сайн зуршил үнэхээр хямд төсөр. Орчин үед Оросд болзолт рефлексээр эмчлэх аргыг хөгжүүлж байна. Хэн нэгэн 20 жил тамхи татжээ гэж бодъё.
Одоо түүн тамхины гим хорыг ухуулж сурталчлаад нэмэргүй. Бие махбод нь тамхинд нэгэн тасчихсан. Өөрөө тамхинаас гарыг гэж хичнээн хүсвч бараг боломжгүй. Түүний хүсэл дураас хамаарх хөгн өнгөрсөн. Тэгээд яах вэ? Оросын эмч нар одоо тайлбар таниулга хийх шаардлагагүй гэж үзжээ. Тэдний хийх эмчилгээ нь тамхи татангууд тогон цохиулах тэгээл гүйцээ. 7 хоногийн турш эмнэлэгт ингэж эмчлүүлнэ. Энэ хугацаанд хуучин зуршил сарниж орхино. Чамайг тамхиар дайсан ч гарч нь татвалцдаг болно. Тамхи хараад бүх бие чинь чихүүцнэ. Дахин хизээч тамхи татаж чадахгүй. Ийм маягаар хамаг муу зуршлаасаа салж болох юм. Ямар ч муу зуршилгүй хүн тэгээд буддаа болчих уу? Даанч үгүй дээ. Тийм хүн үнэндээ хүн биш, ердийн механизм. Дотоод айдсан түнд шин зуршил бий болгосон. Ахаад л өөрийн ухамсараар биш, зуршлын дагуу хөдөлдөг робот. Тамийн тухай номд л ийм учиртай. Бүх шашин шок эмчилгээний арга хэрэгэлдэг. Там деважин хоёулаа овмих, хуучин сэтгэл зүйн эмчилгээ. Тэд жаахан хүүхдийг мангаагаар айлгадаг шиг тамийн зовлонг зүрх халтрамаар дүрсэлж ирсэн. Тамийн тухай сонсмогц айдас үйдэс давтна. Энэ бол муу зуршлаас салгах арга. Деважингийн тухай харин ч нэг арааны шүс гоочлол ярина да. Сайн зуршлын чинь хариу тэд бомбын орон мөнхийн усыг амлана. Тамаа сайхан айдас деважин тэмүүлэх хүслээрээ чи дуулууртай цэрэг болно. Тантар ийм болзолт рефлексийг шүтдэггүй цорын ганц шашин. Тэр чамайг робот биш, бүрэн сэргэг, амьдлаг хүн байгаа сайдгэж хүсдэг. Тантрын үзлэр бол сайн ч бай, муу ч бай, зуршил бүхэн муухай. Дадал зуршлын хүлээснээс салсан хүн л гэгэрдэг. Тийм хүн агшинд зуршлын эрхээр биш, ухамсарын эрхээр амьдрах болно. Зуршилгүй амьдрах замыг хааны зам хэмээн. Хаан гэхийн учир юу? Хаан бол цэрэг биш, хин нэгний дураар хөдөлдөг амьгүй албат биш. Цэргүүд тулаанд ордог, хаан зүгээр ажигладаг. Цэрэг хатуу ягшмал амьдралын бэлэг тэмдэг. Хаан бол чөлөөт ингүүн байдлын бэлэг тэмдэг. Түүнийг хинч дарамтлахгүй. Тэмцэл тулаанаар чи сайн зуршлыг төлөвшүүлж чадна. Зуршил бол зохиомол чанар болохоос төрлөх мөн чанар биш. Дадал зуршлыг хоёрдогч чанар гэдэг нь лавтай үнэн. Анхдагч юм шиг, жинхэнэ юм шиг харагдаж болно. Гэвч хизээд хиймэл дуураймлаараа үлддэг. Жинхэнэ инэрл, зуршмал инэрл хоёрын ялгаа юу вэ? Жинхэнэ инэрл бол тухайн нөхцөл байдлын дагуу урсах зүрхний урсгал. Урсгал учраас үргэлж цэвэр тунгалаг, шин сэргэг байдаг. Харин зуршмал инэрл нь нөхцөл байдлыг сэхэрэх чадваргүй. Тогтоо шалбааг шиг өмхөрч үжирсэн байдаг. Жаалхуу усан живжэвэл гүйхэл байх. Яагаад гүйж байгаа юм бэ? Зүгээр л чамд тэгж заасан болохоор тэр. Чи өөрийн сэтгэл зүрхээр биш, харин ёс журамч зангаараа гүйж байгаа юм. Чиний шийдэл энэ агшнаас биш, эрт өнгөрснөөс ирж буй үхмэл зүйл. Нөхцөл байдал өөрөө үйлдэлийг бүтээж, чи түүнд ухамсартайгаар цохилдох хаваас чин үнэний гоо сайхан сая амьлна. Үзэл суртал ёс журмын эрхээр сайн үс бүтээлээч дотоод хүнд юуч цэцэглэхгүй. Гагцгүй эгоч нь цэцэглэнэ. Живж байсан хин нэгнийг аварлаа гэхэд эгоч нь цээж дэлдэн босч ирнэ. Онгорч хөрсөн чи олон хөлийн газар очоод таминэ би бүхэл бүтэн хүний аим аварлаа шүү дээ гэж орилохоос сийхгүй. Сайн зуршилдаа баглагдахын хэрээр эрх чөлөө хайрын цэнгэг агаараар дутна. Нөхцөл байдлын дагуу урсан цагт юу ч учирсан дотоод гүнд аниргүй дэлгөөн хайр цэцэглэнэ. Урсмал энэ бол амьдрал, эрх чөлөө, гоо сайхан. Хөлдөнг энэ бол үхмэл тавилан, хүлээс баглаас. Хэрв чи ая зөнгөөрөө урсах хаваас нэг л өдөр буддаа болно. Харин ёс жаяг дадал зуршилд хүлэгдээд байвал амьгүй шуумдал болно. Зуршил амьдралыг алдаг. Энэ бол амьдралын эсрэг хүчин зүйл. Өглөө бүрчээ 5 цагт босдог зуршилтай болъё гэж бодъё. Энтгэгт ийм хүмүүс зөндөө. Тэдэнд бүр багаас нь нар мандахын өмнөх хором хамгийн ариун брахмаа мууртгаж заасан. Тэд үүнийг дэглэм болгожээ. Гэтэл ариун чанар гагцхүү чөлөөт амьдралын агаарт амилдаг жамтай.
Тэр хүмүүс өдөр бүр 5 цагт босцохоодог. Чөлөөт амьдралын цог зээлийг тэдний царайнаас олж харахгүй. Эргэн тойрон бүхий л байгаль дуг нойрноосоо сэрж, их дэлхий нараан угтаж, од дийг үдэх гэж догтлон буй мөч. Модод хүрт сэрчгнэн өндийж, шувууд дальж игүүрээ сунган дэвэлцэхээр бэлтэнэ. Шинэ өдөр эхэлж, шинэ баяр хурим өрнөх гэж байна. Энэ урсгалд даган зохирох аваас чи сэрүүн тунгалаг агаарт сэргэлийн шувуухай шиг жиргэж бүжнэ. Гагцгүй энэ нь зайлшгүй биелүүлэх үүрэг, зөрчиж болохгүй дүрм биш. Ариун сударт заасан учраас л чи даган ёслох гээ юу? Тэгвэл шувууд ариун судрыг сонсооч үгүй атлаа. Яаж тийм цоглог байна? Тэд ямар ч хэв маяг, зан заншлыг мөрдөөгүй. Харин чи үнэн ч хиндүү болох гэж өглөө эрт дуртай дургүй босно. Ургах нарыг харж баясах гээгүй. Зүгээр л үхмэл заншлыг даган сажилж байна. Магадгүй урд шөнө оройтож унтсан байж болно. Элдэв өнгийн бод зүүдэн дарагдаж нам гүн ойрсож чадаагүй байж болно. Ядарч сул байсан би чинь дахиад жаахан амармаар байдаг. Гэвч хар нялхаас тархинд чинь суулгасан өвшөрмөл дэг ёс чамд зөвшөөрөл өгөхгүй. Ямар ч баяр баясгалан гоо сайхан энд алга. Намайг балчир ах үед өвөг эцэг маань үүрийн үнэгэн харанхуйд босдог нэгэн байлаа. Чингэхдээ намайг хүчээр чирч улдран босгоно. Үүрийн цэнгэг агаар амьсгалуулахын гин 3 цагийн алдас ч үдэ. Би дотроо зүгтэг байв. Хилээч яах вүлээ? Унтаагаараа шахам түүнийг даган сажлана. Өвөг эцэг минь хамаг гоо үзэхлэнг балдаж байсан юм. Хожим хойно би өглөө зугаалж явахдаа ч түүнийг уучлж чаддгүй байв. Үргэлж санагдаад болдгүй юм. Олон жил намайг хүвчээр босгож байхдаа их сайн үйл хийж байна гэж бодож байсан биз. Зөв амьдралын хэв маягт багаас минь дасгаж байгаа юм гинэ. Энэ хизээч зөв байгаагүй. Эсэргээр миний гоо сайхны мэдрэмжийг унтрааж орхисон. Олон жилийн дараа л би энгийн байдалтай эргэж орсон. Түүнийг дурсахгүйгээр өглөөний цэнгүүн амгаланд зөнгөөрөө алхдаг болсон. Хэрв чи зан зуршлаан дагаж өөрийгөө хүчлэх аваас тунгалаг өглөө хүртэл баргар санагдана. Тэгснээс унтаж байсан нь хавьгүй дээр зөнгөөрөө л бай. Зарим өдөр эрт босоогүйгээд буруудах юмгүй. Чи нүгэл хийгээгүй. Унтмаар байвал унтагтун. Унтахын жаргал таашаал ургах нар өглөөний сайхнаас ч илүү тансаг. Энэ бол бурханлаг амралт. Бүхэл өдөржин унтсан ч хамаагүй. Үүнийг л таантар цэргийн бус хааны зам гээд байгаа юм. Хинч чамайг дарамтлах ёсгүй. Ямар ч дэглэмд хавчигдах учиргүй. Ая зөнгөөрөө агшин бүрт баясан цэнг. Ирээдүйд санаа зовх юм. Энэ агшин л хангалттай. Урсхийн мөн чанар ийм билээ. Тогтсон хэв маяг дадал зуршлаас л хол бай. Тэглээгээд эмх замбраагүй, өөмч савсгнах халбгүй. Ингүүн чөлөөтэй байвал амьдралын хөгжил цэцгэлэл аяндаа л ирнэ. Чи өглөө бүр зөнгөөрөө босч өглөө бүрийг баясан таашаана. Ийм байдлаар бүх насыг илээсэн ч дэглэм зуршил болохгүй. Учир нь чи өөрийгөө хүчилж алавдаагүй. Шин учирлын гоо сайхныг сэрж мэдэрсэн. Энэ бол хайр. Хайраас ундарсан бүхэн дэглэм зуршил биш. Дэглэм зуршил чамайг эрүүл агаар амьсгалах боломжгүй болтол багассан хас бүрхүүл юм. Чи түүн дотроо ялзарч муудна. Илүү уян хатан, ухамсарлаг бай. Эс тэгвээс йогийн цэрэг болох вэ. Байлдаж, тулдаж байвал тэр чин цэргийн зам баг хөлгөнө гэдгийг санаарай. Хүчрхийлэл муухай. Гэвч хүчрхийлэлд дайн зарлах нь өөрөө хүчрхийлэл болдог. Хэв маяг муухай. Гэхдээ хуучин хэв маягийн эсрэг тулалдах нь шинэ хэв маягийг бүтээхээс цаашгүй. Тантар бол их хөлгөн хааны зам. Юугч бүү эсрэгүүц. Өөрийнхөө дотор хагарал, зөрчил үүсгэх хэрэггүй. Сайн муу хоёуланг нь хүлээн зөвшөөрчих. Тэгвэл чандын үнэн өөрөө тодорно. Йог ялалтын төлөө явдаг. Харин тантар ялах, ялагдах хоёрын чандад хүрэхийг эрхмэлдэг. Аль ч талд нь орохгүй гэрч болон суухыг чандад хүрсэн гин. Нэг наригантай түүх ярий. Би нэг махны дэлгүүрт сууж байлаа. Эзэн нь их овжин зайтай ир. Бид хоёр эртний танилуд л та. Орой болж дэлгүүр хаах гэчээтэл дахиад нэмах сургалсан хүн орж ирлээ.
Хормын өмнө бүх махаа зарж дуусаад ганц дахиа үлдсэн тухай надад ярьж байсан юм. Тэгтэл царай нь гэрэлтсэн дэлгүүрийн эзэн сүүлчийн дахиагаа жигнүүр дээр тавиад 5 өрөө пигэлээ. Нөгөө хүн өнөөдөр манайх олон зочинтой энэ дахиа жижигдэх байх. Арай том алгуу гэлээ. Дэлгүүрийн эзэн жаал бодлогширсноо. Дахиагаа аваад цаад өрөө рүүгээ орчихв. Ганц дахиатайг нь мэдэж байсан учраас би гайхсхийн суулаа. Мань өнөөх дахиагаа барьсан ч ихтэй эргэж ирв. Тэгээ жигнүүр дээр буруу харуулж тавьснаа. Жишимч үгүй. 7 өрөө пигэлээ. Гэтэл нөгөө хүн за би хоёуланг нь авъя гэж хэлэхэд дэлгүүрийн эзэн ёстой нэг атсан шалаанд орж үлээ. Таантар ч гэсэн орчлон ингэж мадалдаг. Тэрээр сайн муу хоёуланг нь авъя гэж хэлдэг. Угтаа 2 биш, 1 л юм бий. Тантар эерэг сөрөг гэж ялгалгүй бүгдийг хүлээн зөвшөөрдөг. Гагц бүхэл оршин атал чи түүнийг ухамсарладаггүй. Ажиглаад үз. Хайр чи нэгшин зур хорсол болж хувирдаг. Нэг л хүнийг энэ агшинд хайрлаад удаах агшинд үзэн ядна. Өглөө нь хайрлна, оройн үзэн ядна. Үдшин дахиад хайрлна. Ийм тоглоом эцэс төгсөлгүй үргэлжилдэг. Тэд чинь анги тусдаа биш, нэг үзэгдлийн 2 тал. Хүмүүс бие биенээ үзэн ядах хатлаа хайрлаад зэвүүцэх хатлаа өрөвдөөд байдгийн учир юм. Сэтгэл санаа чинь ямсыг 2 хуваамагц зөрчил тэмцэл эхэлдэг. Чи сайн талыг дэмжиж, муу талыг нулих гэж оролдоно. Энэ тулаанд үлээн үзэж хүсээ зулгаана. Кичнээн ялавч энэ нь үрдимш зуурдих. Уур хорслыг санааны мухар руу цөлж орхиод суух гэтэл гин алдуулан эргэж тогтолно. Ухамсаргүйн гүнд булж орхиод хэвттэл доороос чинь дэл бүсрэн гарч ирнэ. Ийм төгшүүр дунд яаж ингүүн аясаараа байх юм? Атаа житөө шунал тачаал, гомдол гонсоолт, эргэлзээ тэнгэлзээ. Гэл дайсан чинь үе түм. Хэдий завандаа чи бурханлагаар баясан цэнгэх юм. Йогч нар унтахаас хүртэл айдаг. Учир нь тэд унтах үедээ хянах чадвараа алддаг юм. Нойрон дунд дарсан нь дардайч, бусд нь бултайна. Сэрүүндээ хурцлыг төвчдөг байсан бол зүүд нойрондоо яахан төвчих. Үцгэлэн тохид эргэн тойрон бүжин наатахад тэсгэл алдна. Тэр охтыг хиндүү сударт бичсэн шиг Тэнгэрийн орноос илгээгээгүй. Нүглээ сайж нүдэ анин гямлайн ууланд өөрөө өөртөөгөө байлдаж суугаа хөөрхий йогчийг бурхан сонирхогч үгүй. Зөнгөөр нь орхих биз. Хүн зүүдээ өөрөө л бүтээдэг. Санааны мухарт байсан бүхэн зүүдээр илэрдэг. Сэрүүн ахуй чинь чинийх шиг зүүд чинь бас чинийх. Сэрүүндээ амарглах, зүүдэндээ амарглах хоёрт ялгаа огт үгүй. Яагаад гэвэл сэрүүн цагийн бүсгүй чинь ч гэсэн чиний санаандаа буулгасан дүр. Чи жинхэнэ эмэгтэйг танихгүй. Зөвхөн дүр тусгалыг нь танина. Би энд сууж байна. Намайг үнэхээр энд байгаа эсхийг чи яаж мэднэ? Магадгүй намайг энд байна гэж зүүдэлж байгаа ч юм билүү? Зүүдлэх, жинхнээр нь харах хоёрын зааг ялгааг чи олж чадах уу? Аль нь ч вэ өөрийн санаанд буусан дүр хөргөө хардаг. Чиний бодит ахуй зүүд хоёрт ялгаа нэх үгүй. Тийм учраас энтгчүүд Мая буюу элбийн хорвоо гэж ярьдаг юм. Энэ ертөнд зүүд зэрэглээ шиг гэж Делова хэлжээ. Энэ хэмжээсэнд зүүд хийгээд бодит ахуйг хинч ялгаж чадахгүй. Альж тохиолдолд чи санааныхаа ертөнцид оршдог. Дүр тусгалыг үзэхээс ч бодит үннийг үл үзэх. Гагцгүй өөрөө үнэн болж иж үннийг толдно. Өөрөө хий үзэгдэл бол хий үзэгдлээ л үзнэ. Сэтгэлийн чандад гарч ээж л жинхэнэ оршихыг таньдаг. Сэтгэл санаа юм бүхнийг будаж, шунхтаж, өөрчилж, хувиргадаг. Тэмцэж тулдаж байгаа цагт үннийг таних боломжгүй. Нэг бүхлийг 2 тусдаа гэж андуурснаас тэмцэл эхэлдэг. Анхнаасаа буруу замаар будаа тэвэл буцахдаа шороо тань. Хичнээн чолон амьдралыг ийхүү илээхийг хэлж мэдэхгүй. Эхний алхам чинь зөв байх учиртай. Зөв гэдэг нь хоёрдмол юмсыг нэг чанарт үзэж, олон үзэгдлийг нэгэн бүхэлд ухаарах юм. Эндээс л чанда түрх хааны зам эхэлнэ. За одоо судартаа оръё. Хоёрдмол ямсаас гэтлэх нь хаан үзэл билээ. Гитлэх буюу чандад хүрэх. Энэ бол тулаанд ялахын нэр биш, тулаанаас ангижрахын нэр. Нэг жишээ авъя л да.
Жаахан хүүхэд тоглоо наадам дуртай. Тоглоомыг нь авбал хүү уйлна. Унтахдаа тоглоомоо атгаж унтна. Зүүдэн дээш түгээрээ наадаж зүүдлэн. Өглөө сэрмэгт тоглоомоо хайна. Гэвч нэг л өдөр тоглоомоо мартдаг. Эзэнгүй тоглоом өрөөний буланд тоосон дарагдж байгаад хаашаа ч юм далд орно. Тэглээгээ жаалхүү тоглоомоо асууж сурахгүй, ирж гүйхгүй. Энэ юу болов? Тэрхүү балчирхан насны чандад гарсан хэрэг. Одоо идэр хөвгүүн болжээ. Энэ бол ялалт биш, ялагдалж биш. Тоглоом нь дурлахын эсрэг дайн зарлаагүй, түүнийг мартах гэж улайран тэмцээгүй. Бүх юм зөнгөөрөө л болсон. Нэг л өдөр тэр өөрийгөө нэлх хүүхэд биш гэдгийг ойлгосон. Тоглоомоо нэлх хүүхдийнх гэж үзсэн. Тоглоом бол тоглоом, жинхэнэ амьдрал биш гэдгийг ухаарсан. Тэр тоглоомоо ахиж зүүдлэхгүй, дахиж шохоорхохгүй. Үе тэнгийнх нь хүүхэд тийм тоглоомоор тоглож суувал инээд нь хүрнэ. Арээчтэй чи балчир хүүхдийн тоглоом тоглоод гээд шоолох болно. Нэг сэтгэлээр унсан залуу над дээр ирж билээ. Эхнэр нь уулна сайхан бүсгүй юмсан ч гагцгүй том хамартай юм гинэ. Тэгээд нүүрний мэс засал хийлгсэн чинь өнөөх хамар нь бүр муухай болчихжээ. Заяамал ямиг сайжруулах гэвэл улам зохицолгүй болдог шүү дээ. Тэр залуу эхнэрээ үүр даалдсан юм шиг ганирч байв. Одоо яах вэ гэж асуухт нь би саяны жишээг яриад нэг л өдөр чи энэ амьдралын цаана гарна. Эргэж хараад өнөө байсан үеэ шоолохгүй. Ганц хамраас болж шаналж байгаа чинь балчир хүүхдийн сэтгэхүй гэж хэлсэн юм. Эр нөхөр нь ингэж эмзэглэж байхад эхнэр нь түүнээс яаж тутах вэ? Ганц хамар бүх амьдралын проблем болно гэдэг солиотой хэрэг. Өөрийнхөө зовлонг өрөөл бусдынхаас илүү гэж битгий бодож бай. Зовлон бүхэн юм өчүүхэн шалтак юм. Балчир сэтгэхүй тэр бүхнийг өдөөдөг. Хүний бие өсч нас явсан ч ухамсар нь түүхийн нойтон хിവэрэ бол зовх шалтак мундахгүй. Тэр залуу эхнэрийнхээ царайнаас харцаа буруулдаг болжээ. Харахаар л хамар нь харагдаад дотор нь эвгүүцдэг гин. Ийм аргаар амьдралаас бултаж чадахгүй. Зүгтх тусам араас нэгтэг, харахгүй тусам сэтгэлд харагддаг нь хяслан. Тэгэд би хархууд эхнэрийнхээ хамар дээр төвлөрч бясалгал хийхийг зөвлөлөө. Харж чадахгүй байхад та юу хэлнэ вэ гэж гайхширв. Энэ арга чамд тус болноо. Эрт үед хүмүүс хамрынхаа үзүүр дээр төвлөрч бясалгал хийдэг байсан юм. Чи эхнэрийнхээ хамар дээр төвлөрөхөд буруу юу? Өдөр бүр ийм бясалгал хийгээд үз. Үр дүн нь удахгүй гарна гэж би хэллээ. Тэр залуу хэдэн өдрийн дараа эргэж ирсэн юм. Би танд ямар тэнэг юм ярьж вэ? Гів гинт сэхэрлээ шүү. Одоо надад санаа зовх юм алгаа гэлээ. Тэр ямар нэг ялалт байгуулаагүй. Зүгээр л ямар ч дайсан байхгүйг ойлгосон хэрэг. Чамд ямар ч дайсан байхгүй гэж тантар хэлдэг. Хаа сайгүй зүг бүхнээс хайр урсчгүй. Гадна талд дайсан байхгүй шиг дотор талд ч байхгүй. Дотор ч дайсан байгаа гэж санваартнууд л хэлдэг. Тэд чамайг тулааны талбар болгох гэдэг. Эн чин муу, тэр чин нүгэл, эсэргүүцэн тэмц, нух чин дар гин. Ийм олон дайсан дунд яаж амьдралын гоо сайхныг мэдрэх вүлээ? Уур хорсол шуналт ачаал чиний дайсан биш. Бас инэрл хайр хүлцэл твчээр нөхөр чинь биш. Дайсан байвал нөхөр байдаг, нөхөр байвал дайсан байдаг. Аль нь ч чамайг хоёрдмол байдалд оруулна. Гэвч тэр хоёр чинь нэг хүн. Хоёрдмолын хязгаараас давмагц чандын гэгэрэлд хүрнэ. Энэ бол гин сэнгүй учрал. Тулдаж байвал ямхаар ахиж байгаагаа мэддэг. Харин энэ бол тулдагч цэргийн зам биш, эзэн хааны зам. Хоёрдмол юмсаас гэтлэх нь хаан үзэл билээ. Их багш боддормаа хятад иржээ. Тэрээр энэ дэлхийн хосгүй үнт очир эрдэнсийн нэгэн. Хаан эзэн түүнтэй уулзаад зовлонгоо тоочж гин. Би үе тисэшгүй бэрх өмөрдөг хүн. Элдэв өнгийн зовлон сэтгэл зүрхийг минь сандаачих юм даа гэв. Боддормаа хааныг цоригдол ширтэж байснаа. Та маргааш өглөө барт цагт тэр бүх зовлон төвгөө аваад хүрээд ир. Ганцаараа ирж болохгүй шүү. Тэднийг дагуулад ирээрээ гэж хэлв. Учир битүүлэг үгэнд гайхсан хаан бодит дармааг аживал хэнийг ч нөгөө ертөнц рүү тонилгож чадах догшин сахиус шиг харагджээ. Та сая юу хэлвэ гэхэд бодит дармаа хээв нэг өгүүлрүүн.
Зовлон төвгөө авчрахгүй бол би яаж түүнийг чинь тонилгох юм бэ? Аваад ирвэл болгоод өгмөз гэлээ. Тэр шөнө хаантан зүсн зүйлийн бодол дарагдан унтаж чадсангүй. Боддармагийн үг чихэнд нь хангинаж дүрэн сэтгэлд хадагджээ. Үүр цүрээр бар цагт бүрэнхий байна. Галзуу солиотой юм шиг энэ хүн намайг яагаад ч юм блэ? Аягүй бол өнөөх бахин бирээгээр тарих хагалчиж мэднэ. Ер нь очихоо бай. Гэхдээ л бүх зовлонг минь тонилгоод өгнө гэсэнсэн. Яах вэ байц хэмээн эргэж хөрөвсөөр шөнийг барлаа. Өглөө үүрээр их л эргэлзэнгүй Боддармагийн зүг явлаа. Ламтан сүмийн давжаан дээр бирээгээ тулчихсан сууж байв. Бүрэг бараг үрийн сүмэнд тэрээр бүрч догшин сүртэй харагдлаа. Уухаас та хүрээд ирвүү. Нөгөө болдгүй нөхөд чинь хаа байна гэж Боддармаа хашгирлаа. Хариуд нь хаан. Ламтан та жаахан бодлиад байна уу? Тэд чинь гадна талын ямс биш шүү дээ. Би аваад ирсэн л дээ. Гэхдээ дотор минь байгаа гэж булцав. Аан тийм үү. Гадна ч бай, дотор ч бай, ямс бол ямс. Алив та суугаад нүдэ айн. Нүгэлт зэтгэрүүдийг дотроосоо олоодох. Барьж авангуудаа надад хэлээрээ. Эсвэл миний бирээ рүү нүд ирмээрээ. Би тэдэнд үзүүлээд өгнө гэв. Хаан яах ч аргагүй болоод нүдэ анин суулаа. Жаахан имээнгүй байсан ч дотор зүрхийг нь өрөмүүлдэг зэтгэрийг барьж өгөхөөр хайв. Энд нь нэг, тэнд нь нэг сэтгэлээ өнгөчөөд юу ч олсонгүй. Ямар ч гай зэтгэр, гамшиг зовлон алга. Ийн ухаарх үе тэрээр гүн бясалгалд уусан алдрав. Цаг хором өнгөрсөөр нар ургахын үед түүний царайд ер бусын амар амгалан туяарчээ. Одоо нүдэ нэ хангалттай хугацаа өнгөрлөө. Хаа байна тэр зовлон чинь? Олж харвуу, барьж чадвуу гэж Боддармаа асуулаа. Тэгт нь хаан тэсгэлгүй инээж ламтны үлмигт тэрэн сүгдөөд. Тэд чинь угаасаа л байгаагүй юм байна. Би өөрийнхөө дотор руу өнгийж үздэггүй байсан болоод л тэднийг байна гэж харддаг байж. Өнгийгөөд нэгжээд үзсэн чинь юу ч алга. Та надад жинхэнэ ид шид зааж өглөө шүү гэж баясгалантай үүлжээ. Энд юу болов? Зовлон бэрхшээлийг тонилгосон уу? Үгүй ээ. Зүгээр л зовлон байна уу гэж ажигласан. Эхлээчээ зовлонгоо зохиодог. Дараа нь түүнээс салгаж өгөх аврал эрен гүйдэг. Эхлээд асуудлаа бүтээдэг. Дараа нь түүндээ хариулт олгох гэж дэвэн дэлхийгээр бидэрдэг. Хэрв чи асуудлыг ажиглах хаваас тэр өөрөө уусан замхарна. Ямар ч хариулт шаардлагагүй. Энэ бол асуудлын цаана гарах арга. Асуудлыг шийдэх биш, шийдэх асуудал байхгүйг олж харахгүй юм. Чамд ямар ч өвчин байхгүй. Дотгошоо өнгийгөөд үз. Энэ бол эртний богдсын төдийгүй миний ч бас туршлага юм шүү. Хүн бүр мөнөөх хаан шиг. Угаасаа л дутах гуцхийн зовлонгүй хаан заяатан. Чамайг сайжруулах хэрэг юр үгүй. Сайжруулах гэж мэрийдэг хүмүүс чамайг сүйтгэхээс цаашгүй. Тэд бол жинхэнэ хутхан өмүүлэгчд. Хулган харсан муур шиг л тал талаас чинь довтолдог. Саарыг засаж, сайныг хөгжүүлэх донтнуудаас болж энэ дэлхий эмх замбраагаа алджээ. Чамайг засаж сайжруулахыг хүнд ч бүү зөвшөөр. Чи хизээний төгс төгөлдөр. Эхний альфа төдийгүй эцсийн омега. Хэрв өөрийн дутагдлыг мэдэрч байвал тэр дутгал чинь төгс төгөлдөр гэж тантар хэлдэг. Үүнд ердөөч санаа зовлтгүй. Хачирхалтай сонсогдож байгаа биз? Үнэхээр чи ирэмдэг амтан биш. Чиний дутагдал гээд байгаа юм чинь ургаж нахиалж яваа төгс төгөлдөр юм. Хүмүүст ийм үг утгагүй хийсвэр санагддаг. Төгс төгөлдөр юм бол ургаж гүйцсэн эцсийн цэгтээ хүрсэн байх ёстой гэж тэд боддог. Цааш ургах боломжгүй аваас тэр төгс төгөлдөр чинь үхэж мөхөх тавилантай. Бурхан ч ургаж цэцгэлсээр буй. Хэрв ургадгүй бол төгс төгөлдөр биш. Бурханд дутах гуцах юм юу ч үгүй. Гэвч тэрээр нэг төгөлдрөөс нөгөөх төгөлдөр рүү тэмүүлэн хөгжиж байдаг. Энэ бол амьдлаг хөгжил хувьсэл. Төгс төгөлдөрт ирээдүй үгүй бол мөхнө. Ирээдүй байгаа л бол шин цэцэг дэлбэлж, шин аялал үргэлжилсээр. Энэ нь чамд дутагдал шиг харагддаг байх. Түүн санаа зовох хэрэггүй. Амьд учраас л чи ургаж цэцгэлсээр байна. Туйлын төгс болох гэж чармайх юм. Тэгвэл чиний ургалт зогсно. Чи буддаатай биш, буддаагийн чулуун хөшөөтэй л адил болно. Төгс төгөлдөрч бай, ургасаар л байна.
Үүнийг чи дутагдал гэж бодоод сандарч мэгддэг. Зүгээр л өөрийгөө байгаагаар нь хүлээн зөвшөөр. Энэ бол хааны зам. Хоёрдмол ямсаас хэтлэх нь хаан үзэл билээ. Элдэв өмөрлөөс ангижрах нь дээд бясалгал билээ. Хүн ухамсараа байн алддаг. Тэр тоолон өмөрлөд ордог. Бясалгал хийж байтал чинь бодол орж ирнэ. Тэгмэгц өөрийгөө мартаж бодлын хойноос дагна. Энэ бол өмрөл гэж тантар хэлж байна. Тэгэд юу хийх вэ? Ганцхан зүйл. Бодол орж ирэхэд ажиглагч байр сууриа хадгал. Дотуурч нь аялан өнгөрөх үйл явцыг ажигла. Өөрөө түүнийг аялдан дагах, хөөн зайлуулах, хорлох бүхий. Хин нэгнийг алах талах гэсэн муу бодол байж болно. Энэ бол муу мухай бодол гэж ад үзэх хэрэггүй. Ад үзмэгцээ чи нөлөөнд нь автаж үймрэх болно. Ганц бодол чамайг үе түмэн ямс руу хөдөлж, нэгээс нөгөө рүү өсчүүлж эхэлнэ. Нэгүүлсэнгүй сайхан бодолч орж ирнэ. Тэглээгээд ямар гайхалтай юм бэ? Би гигантэн болчихж, ийм мундаг бодол тээсэн хүн хорвоо гийгүүлэхгүй яах вэ гэж бүү өнгөр. Сайн муу альч тохиолдолд гэрч бай. Анхандаа чи байсгээд л үймэрхгүй. Үймэрвэл үймэрчл байг. Санаа битгий зов. Санаа зовоод эхэлбэл бөөн шаналгаа болно. Хэдэн хорм анхаар сарнаал биз. Зүгээр үүнийг анхаар. Анзаарсан бол эргээд ир. Би үүмэрчлээ гэж өөрийгөө зэмдэж сэтгэлээр унах хэрэггүй. Эсвгөөс эргээд сайн муугийн хоёрдмолд барьцалтаж орхино. Кришнамурти энэ тухай парадокс санаа илэрхийлжээ. Хэрв чи анхааралгүй бол анхааралтай анхааралгүй бай. Өөр юу ч хэрэггүй. Анхаарал сарнсан гэдгээл анзаар. Тэр даруй гэртээ буцаж орно. Кришнамурти өөр хааны замаар замнагч учраас ойлгоход бэрхтээ байдаг. Хэрв тэр йогч байсан бол хялбар ойлгохдох биз. Хааны зам суртал ёсноос ангид. Хааны зам судар номоос тэртээд гэж тэрхэлдэг. Суртал ёс бүхэн саарыг цээрлэж сайныг бүтээх гэдэг. Судар ном бүхэн нүглийг арилгаж буйныг хөгжүүлэх гэдэг. Тэгвэл хааны замд юу ч үл муушаана. Сэтгэл өмөрлийг ч үл буруутгана. Буруу шах тусам гүн хямралд ордог. Зүгээр таалан баяс. Таалан баясаж чадвал сэтгэл өмөрл чамайг хоргоохоо болно. Ямар ч өмөрл үгүй нам жим амгалант өдөр ирнэ. Энэ бол ялт биш. Чи юу ч далд ухамсарлууга болж цөлөөгүй. Бүхнийг хүлээн зөвшөөрсөн учраас бүхний чандад гарчээ. Бүх юм сайхан, бүх юм ариухан. Энэ бол тантрын оюун санаа. Оршихуйд утга учиргүй юм нэгэхэн ч үгүй. Сэтгэл өмөрлч гэсэн утга учиртай. Жил анзаарахгүй байгаа хэрэг. Бүх юмсыг ариун гэгээнээр сэрж мэдсэн цагт хаан болно. Аливааг эсэргүүцэж ихсэн цагта хаан сентигээс мултарч жирийн цэрэг болно. Хоёрдмол юмсаас гэтлэх нь хаан үзэл билээ. Элдэв өмөрлөөс ангижрах нь дээд бясалгал билээ. Үл дадахын зам нь бүх буддаа нарын мөр. Дадлах сургуйлалд үргэж хэв маяг дэг зуршлыг бүтээдэг. Илүү ухамсартай байхаас илүү дадлагтай байх хэрэггүй. Зөнгөөрөө учрах үед л гоо сайхан бий. Хүчээр бий болгол юуных нь гоо сайхан байх вэ? Чи хайрыг дадлах сургуулиар олж чадах уу? Америкт хайранд суралцах курсүүд хичээллэх болжээ. Учир нь хүмүүс бие биесээ хэрхэн хайрлах ёстойг мартаж гин. Ямар гээчийн хачиргалтай хэрэг вэ? Ан амьтан, ургамал мод хинээс ч асууж сурахгүй, ямар ч курст явалгүй хайрлаж чаддаг. Гэтэл хүмүүс хэд хоногийн өмнө нэг залуугаас надад захиа ирсэн юм. Хайр ямар чухал болохыг би ойлгож байна. Даанч яаж хайрлахаа мэдэхгүй юм. Яг юунаас эхлэх вэ? Эмэгтэй хүнд хэрхэн хандвал зохих вэ гэж асуужээ. Хөгийн байгаа үз. Бид чинь энгүүн байгаль чанараас бүр төсөөрч орхиж. Хайрлахтаа хүрч сургууль хийхгүй бол болохгүй. Гэвч чи сургууль хийх юм бол муухай болно. Хийдэл бүхэн чинь хиймэл. Чи зүгээр жүжигчин болно. Кинодыг хар л та. Тэд 9 шидийн хайрын дараамд тоглодог. Гэтэл тэдний хайрын амьдрал үнэн гамшиг байдаг. Аргагүй шүү дээ. Өдөр шөнөгүй олон бүсгүй олон нэртэй хайрын дүр бүтээж янгийн сургууль хийсээр тэр. Мэргэжлийн хайрлагч нар болсон мань хүмүүсийн хайр дурлал нь дандаа дампуурдаг. Хиймэл маяг занд суралцсаар байгаад зүрхний мэдрэмжээ алддаг юмсан ч. Тэд үнсэлцдэг. Гэвч энэ нь үнсэлт биш, гурвуулын л уулзалт.
ямар ч дотоод энерги шилжихгүй хүйтэн хаагдмал. Хэрв дотоод энергиэр угаагдахгүй бол үнсэлцэгчих балиар юм байхгүй. Тэнд энергийн солилцоо биш, элдв нян бактери өвчний солилцоо явагдана. Тэд тэврэлддэг. Энэ нь арьсаан үрэлцэж ясаа нухалцахаас saashгүй. Дотоод энергийн халигаа цалгаа алга. Хайрын бүх дохио зангаа бүжиг наадам нь хайр гэхээсээ илүү гимнастикта төстэй болдог. Санаж ав. Дадлах сургуйлалт амьдралыг хөнөөд юм шүү. Үл дадахуйд л амьдралын гоо сайхан бий. Албадмал ёс дүрм, зохиомл хэв маяг үгүй чөлөө дурсгалыг шүт. Өөрийн гисэн өвөрмөц ёс дүрм хэв маяг түүнд бий. Үл дадахуйн зам нь бүх буддаа нарын мөр үүнийг дагсан хүн бод хутгийг олноо. Үл дадах гэдэг нь зөнгөөрөө амьдрахын нэр. Чи яагаад зөнгөөрөө амьдрахаас айдаггүй? Мэдээж амьдралд өчтөрчнөөн замнал бий. Эн чинь муу зүйл биш. Амьдралын харгуй төмөр зам шиг нэгэн хэмээн биш. Тэрээр гол мөрөн шиг өөрөө өөрийнхөө замыг бүтээдэг. Гол мөрөн татмал сувагтай адилгүй. Сувагт ямар ч гоо сайхан байдгүй. Хэв маягт баригдсан амьдрал тийм. Аюул игзэг нь амьдралын сүр жавхлан тодтогч өгдөг. Үгсэн хүн л аюул игзгээс ангижирна. Хүмүүс амьд үгтэл болдгийн учир нь энэ. Та нарын орон гэрийгээл авс булш мэт. Аюулгүй байдлаа хангах гэж хитрхи их чармайгаад эн чинь амьдралыг үхмэл болгодог. Чиний бүх хамгаалалт найдваргүй. Бүх баталгаа чинь хуурамч. Өнөөдөр хайрлаж байгаа бүсгүй чинь маргааш яахыг хэн мэдэх вэ? Шүүх иргэний бүртгэл дээр очиж хууль ёсны баталгаа гаргуулах байх. Тэгээ тэр бүсгүй маргааш ч гэсэн ихнэр чинь хിവэрээ үлдэнэ. Чиний хууль ёсны дөнгөнд орно. Даанч тэр үед хайр устдаг. Хайр ямар ч хууль ёс мэдэхгүй. Хайр уссан ч ихнэрээрээ нөхөр нөхрөөрөө үлдэнэ. Одоо тэдний хооронд үхмэл холбоо бий болно. Аюулгүй байдлаа хангах гэж хүмүүс гэр бүл болдог. Аюулгүй байдлаа хангах гэж хүмүүс нийгмийг бүтээдэг. Аюулгүй байдлаа хангах гэж сувагчсан замыг дагдаг. Амьдрал бол зэрлэг онгон. Хайр бол зэрлэг онгон. Түүнчлэн бурхан туйлын зэрлэг онгон. Тэр хизээч танаа таримл цэцэрлэг, баримл байшинд залрахгүй. Татмал сувгаар ч урсахгүй. Хитрхи давчин уучраас тэр. Амьдрал зэрлэг онгон гэдгийг таантар нотолдог. Адал явдал аз эзэн түүнийг чимдэг. Амьдралаар царцанг хэв маягт оруулах гэж бүү чармай. Жам ёсных нь урсгалыг хүлээн зөвшөөр. Тэгвэл чи лавтая цэцэглэн. Лавтай гэж хэлэхдээ би аюулгүй баталгаа өгч байгаа юм бишээ. Зүгээр л зэрлэг онгон бүхэн цэцгэлдэг үннийг хэлж байна. Делава инхүү дуулжээ. Энэ ертөнц зүү зэрглээ шиг барих бийгүй ажаам. ертөнцийн хүлээснээс салж садны холбоог тасал. Дурлал хорслын чагтхийг мултлаад аглаг буйдад даяанчил сугай. Ингүүн чөлөөт байдалд идвэх чармайлтгүй оршвоос л төд удалгүй маха мотрыг хөлөглөж хөршгүй оргилд чи хүрнэ. Энэ судар ердийн сэтгэлгээнээс хайсан чандын үннийг өгүүлсэн. Делавагийн гүн судрыг хэн хүн ойлгодгүй. Өмнөх үеийн тайлбар бүхэн байнаасаа төрсөн сум байлаа. Төрсөн учрыг одоо чи мэднэ. Энэ ертөнц зүүднээс өөрцөхгүй. Зүүд хийгээд бодит авахыг ялгаж зааглах хараггүй. Хүмүүс сэрүүн байхдаа ч унтж байхдаа ч зүүдний ертөнцид амьдардаг. Энд нэг биш, тоо томшгүй ертөнц бий. Учир нь хувь хүмүүр өөр өөрийн ертөнцтэй. Бидний ертөнц зарим үед мөргөлддөг, зарим үед уусалддаг. Бид өөр өөрийн ертөнцтэй амьдардаг. Энэ ертөнц зүү зэрэглээ шиг барих бийгүй ажаам. Субстанц буюу бит мөн чанар байхгүй гэж физикч нар хэлж байна. Тэдний үгсийн сангаас матер гэдэг үг. Айл эрт 30-40 жилийн тэртет алдуурчээ. 75 жилийн өмнө Ницше бурхан үгсэн гэж тунхаглаж байлаа. Тэрээр гагцхүү матер үлдсэн гэж онцгсон юм. Гэтэл Ницшег үгснээс хойш 25 жилийн дараа 1925 онд физикчид шинэ нээлт хийлээ. Бид бурханы тухай юу ч мэдэхгүй. Харин ганц зүйл тодорхой боллоо. Юу гэвэл матер үгсэн гэж тэд хэлв. Иргэн тойронд чинь ямч матер байхгүй. Зүгээр долгион хэлбэлзэл бий. Тэдгээр нь чамд материйн ил бүзүүлдэг юм. Сүүдэр шитэй адил. Дэлгэцэн дээр гэрлийн үүмцлээс өөр юу ч байхгүй.
Гэтэл түүнээс элбийн гайхамшигт үзүүлбэр бий болдог. Одоо 3 хэмжээс элбийг төгс бүтээх болжээ. ертөнц бүхэлдээ кино шиг гэрлийн үзэгдэл. Чи өөрөө л үнэн, үзэгч л үнэн, бусд нь зүүд. Энэ бүх зүүдний чандад гарч аниргүй хоосныг таних нь буддаагийн мөн чанар. Үзэгдэл бүхэн замхарч гагцхүү үзэгч үлдэхэд чи буддаа болно. ертөнцийн хүлээснээс салж садны холбоог тасал. Энэ үгийг хүмүүс үеийн үед буруу ойлгосоор ирсэн. Амьдралаас нүүр буруулагч нарт энэ үг итгэл үнэмшлийг нь нотлох мэт санагддаг. Гэвч Делова тэдний бодож байгааг хэлээгүй. Тантрын үзэл санаанд хаш учраас тэр. Хэрвээ ертөнц зүү зэрэглээ юм бол юуг нь орхиж хаях юм? Бодит юмсыг л хайж болно. Бодгүй хоосныг яаж хаях гэв? Өглөө босоо чи хавийн амьтанд би бүх зүүдээ хаялаа, урч нь би олон зүү зүүдэлсэн тэр бүхнээ орхилоо гэж зарлавал хэлэг доог болно биз? Хүмүүс чамайг солиорчгож гэж бодно. Зүүднээс сэрдэг болохоос хайж болж болдгүй юм. Зингийн багш өглөө босоод шавайн дуудаж өнгөрсөн шин би нэг зүү зүүдлээ. Утгын тайлхтун гэлээ. Гэтэл шавь нь багшаа хүлээж байгаарай. Би танд аяг ус аваад ирье гэв. Багш лам усыг авснаа. За нөгөө зүүд тайлах яасан бэ гэв. Тэгтэн шавь зүүд бол зүүд шүү дээ. Юуг нь тайлах юм? Аяг ус хангалттай тайлбар. Одоо та сэрээч гэжээ. Шавийнхаа хариултыг сонсоод багш уухайста чамайг тайлбарлаад ирсэн бол хийдээс хөөх байлаа шүү гэжээ. Зүүдлээ дэвэл аяг ус л хэрэгтэй. Тэгээ сэрнэвз. Өөр элдв долоон ажиг сэжиг илүүц. Фройд, Юнг, Айдлер нар энэ түүхийг сонссон бол бачимдах байх. Тэд чинь бүх амьдралаа бусдын зүүдийг тайлахад үрсэн шүү дээ. Зүүдний чандад гарах ёстой. Энэ бол зүүд гэдгийг л ухаарахын нэр. ертөнцөөс зугтах хойбитэн энэ дэлхийд дэндүү олон. Тэд Деловагийн үгийг мушгин говьлжээ. Делова ертөнцийг таягдан хай гэж хэлээгүй. Зүгээр л зүүд гэдгийг ойлгочих гэж хэлсэн. Энэ бол өөрөө төгс ангижрал, үнэмлэхүй сэрэлт. ертөнцийн хүлээснээс салж садны холбоог тасал. Эцэг гих, эхнэр хүүхэд амрах саднаа орхиж уул хад руу яв гэж Делова хэлсэн үү? Мөнөөх төөрөлдөгчд ингэж ойлгожээ. Делова хизээч ийм үг хэлэхгүй. Тэрээр хүмүүстэй зууралдсан дотоод уяасаа л тасал гэж хэлсэн. Чи хэн нэг миний эхнэр, миний хүүхэд гихчлэн бодох ёсгүй. Минийх гэдэг чинь жинхэнэ зүүд фантаз. Хинч чинийх биш. Хэнийг ч өмчилж хувьчилж чадахгүй. Миний эхнэр, нөхөр, садан, дайсан гэж өөртөө хамруулж ойлгодог бэртгчин үзлээсээ л сал. Миний чиний гэдэг ойлголт задран унсан цагт сая садны холбоо тасарна. Энэ бол оргож зүхтах явдал огт биш. Хэрв чи эхнэрээ орхин зүхтах юм бол түүнийг зүүд биш, бодит үнэн гэж хүлээн зөвшөөрсөн хэрэг. Өөртөө хамаатуулж ойлгосоор байгаагийн шинж. Хинду санваартан Свами Раматиртад ийм явдал тохиолдсон юм. Тэрээр Америкаас иргэн ирээд байлаа. Гямлайн ууланд ням хийж суухад эхнэр нь очсон гин. Түүнийг хараад ламгай твдэж орхив. Ламын дэргэд Сардар Пүүрэн Синг хэмээх бэлгүүн шавн байлаа. Багшийнхаа сандарч буйг тэрээр ажиглжээ. Эхнэрээ явсан хойно Раматирта гів гинт шар орхимжоо тайлаад чулуудчихв. Пүүрэн Синг багш минь юу болвоо? Та урдынхаас нэг л өөр байх чинь гэхэд ламтан. Тийм учраас л би орхимжоон тайлж байна. Өчнөөн эмэгтэйтэй уулзч байсан ч ингэж сандарсан удаагүй. Саяны эмэгтэй намайг барьц алдуулж орхилоо. Минийх гэсэн үзлээсээ би өдий хүртэл салж чадаагүй юм байна. Тэгэхээр энэ орхимжийг ороож явах гавьяа надад алгаа гэж хариулжээ. Раматирта нас уртлаа ахин лам хувцс өмсөөгүй гин. Тэр өөрийгөө орхимж ороох гавьяагүй гэж үзсэн юм. Гадаад ангижрал биш, дотоод ангижрал чухал. Делова чамайг амраг садан эхнэр хүүхдээ хай гэж хэлээгүй. Дотоод уяас хүлээснээсээ л сал гэсэн. Энэ бол чиний хэрэг. Эхнэрт ч огт хамаагүй. Тэр чамайг эр нөхрөө гэж бодно уу яана уу? Түүний хэрэг. Хүүхэд чинь чамайг аваа гэж бодвол бодог. Юу нь буруу байгаа юм? Аавтай байх эсэх нь түүний хэрэг. Делова чамайг өөрийн дотоод ертөнцөөс л ангижир гэж хэлсэн юм шүү. Дурлал хорсдын чагтхыг мултлаад аглаг буйдад даянчаас сугай. Энэ үг ч гэсэн дээрхтэй ижил агуулгатай. Зилүү дуул аглаг ой руу явах ёстой гэж ойлгвол туйлын буруу.
Ийм буруу тайлбарыг оргон зүгтгч нар л хийдэг. Тэд ихнэр хүүхдээ орхин газрын мухрыг иргэн оддог. Гэтэл Делова хэлбэр ярьдаг хүн биш. Агуулга ярьдаг хүн. Түүнийг өвчлөн ойлгож болохгүй. Учир нь зилүүд ууланд очлооч чи хар зах дээр үлдэж болно. Би чинь гямлан агуйд сууж байлаач сэтгэл чинь эхнэр хүүхдийн дунд эргэцэж мэднэ. Нэгэн түүх яри. Хань ижил эхнэр хүүхдээ орхисон нэг хүн Делова хутагтаас авшиг хүртэх гэж зорж иржээ. Делова хотоос зайдуу аглаг сүмд сууж байлаа. Өнөөх хүнийг сүмд ороход багш ганцаараа байв. Тэрээр орж ирсэн нөхрийг харснаа. Заах уу, над дээр ирсэн чинь сайн хэрэг. Даанч яасан олуулаа ирэв гэлээ. Тэр хүн гайхан арагшаа хартал хинч байсангүй. Тэгтэл Делова арагшаа хараад яах вэ? Дотгошоо хар. Наан ч олон хүн бужигнж байна гэлээ. Тэр хүн нүдэ антил ихнэр нь уйлж хүүхдүүд нь ээрч авсан дүр зураг харагдав. Бас эргэн тойронд нь хамаатан сүлбээтэн танил нөхд нь уймцэн шуугиж байлаа. Наад олон хүнээсээ сал. Би ганцаарчилж авшиг хүртээхээс биш бөөндөж хүртээхгүй гэж Делова хэлжээ. Амьдралаас ангижрахын тулд уул хад руу яв гэж Делова хэлэхгүй. Тэр маанаг хүн биш, гэгээрсэн хүн шүү дээ. Амьдралаас бие чинь биш, сэтгэл чинь ангижрах ёстой. Сэтгэл ангижирвал гів гинэт чи аглаг бойд орноо хүрх болно. Зах дээр явж байлаач зах алга болно. Гэртээ сууж байлаач гэр алга болно. Чи ганцаараа аглаг уул буйтхан ойд амьдрах болно. Өөрөөс чинь хинч тэнд байхгүй. Олны дунд мөртлөө ганцаараа байж болдог. Ганцаараа атла олны дунд байж болдог. ертөнцид мөртлөө ертөнцийн чандад хальж болно. Үймэнт амьдралын дунд мөртлөө аглаг уул ой модонд сууж болно. Энэ бол дотоод үзэгдэл. Делова гадна талын уул хад яриагүй дотоод чандын аглаг орныг ярьж байгаа юм. Гадна талын ям бүхэн зүүд зэрэглээ. Гямлан уусч бай, пунагийн хар загч бай ялгаагүй зүүд зэрэглээ. Гагцхүү дотор ч бодит үнэн бий. Дотоод гүндээ нэвтрэх тусам чиний өмнө жинхэнэ цастын орон онгон дагшин газар нээгдэнэ. Ингүүн чөлөөт байдалд идэвч чармайлтгүй оршвоос. Дотоод аглаг гэдэг нь чиний ингүүн чөлөөт байдал юм. ертөнцөөс зүхтаж зулбдаг хүмүүс үргэлж айдас төгшүүр сэтгэл зовнилд автдаг. Үүнийг яаж ингүүн амьдрал эрх чөлөө гэх вэ? Ингүүн амьдрал гэдэг нь хаа вайн тэндэ хангалуун жаргалтай байх нэр. Хэн нэгний хань ижил эцэг гих байх нь муу зүйл огтоос биш. Хаанч байсан юу ч учирсан бүхнийг хүлээн зөвшөөр. Эсвүгөөс чи ингүүн чөлөөтэй байж чадахгүй. Амьдралаас зугцсан лам хувраг сатхуу гэгдэх олон хүн үнэн хэрэгтээ айдас бухимдал хоёртоон болж сүм хийдэд бүгдэг. Тэд ингүүн чөлөөт урсгалын эсрэг ягшмал хан хэрмэн барьж амиа хохоолохыг хичээдэг. Маш цөөхөн хүн л ингүүн байж чаддаг юм. Гэхдээ би чамайг заавал хар зах руу чирч гулдрах гээгүй. Магадгүй сүрэг тэнгүүдийн дунд адилдаан адил годилдоон годилволж өөрөөсөө төөрч мэднэ. Хуран уймэнээс хол сүм хийдж байна уу, буйтган газарч байна уу, илүү тайван гэгээлэх орчинд цэцгэлэхэд дөхөн биз. Гагцхүү энгийн чөлөөтэй байх нэг л шалгуур бийг мартаж болохгүй. Хэрв зах дээр ингүүн байж чадвал зах чиний деваажин. Гэмлайд ингүүн байдлыг мэдэрвэл тэр чиний деваажин. Төд удалгүй махаа мотрыг хөлөглөж хөршгүй оргид чи хүрнэ. Ингүүн байдлаа хадгалах юм бол тун удахгүй оршгүй дуусах оргил оргазмыг амсна. Яагаад хөршгүй гэж хэлнэ вэ? Учир нь түүнийг зориг болгож болохгүй. Зорьсон сэтгэл чиглэсэн оюунаар хүрэх боломжгүй гэсэн үг. Ихэнх хүмүүс зориг тавихыг хичээдэг. Гэвч хүсэл дагаж хясал явдаг. Зүгээр л сул ингүүн байвал бүх юм жамаараа цэцгэлнэ. Юундаа яарч чадах нь вэ? Адгсан хүн ингүүн байдлаа алддаг. Тийм учраас Делова хөршгүйд хүрх тухай өгүүлжээ. Энэ бол зориг биш. Тийшээ хүрх ёстой гэж бай товлох хэрэггүй. Чи аясын чөлөөт урсгал болохоос алдалж тавьсан сум биш. Зориг төвлөрсөн сэтгэл уян чанараан гээж чивчирч чинэрхийн зовлон амсдаг. Сул тавиухан байхад чинь тэрээр хөлийн чимээч сонсогдохгүй симхэн ирнэ. Энэ бол болзоогүй гинтийн учрал. Игшин зуур цэцэг цомрлогоо нээж анхлаг мөнөр орон зайг дүүргэнэ.